Хөгжлийн хүрд та бүхний харж байгаа энэ зураглал бол монголчуудын хөгжлийн хүрд юм. Чухамдаа мянган жилд монголчууд энэ зурагт дүрсэлсэн голлох аж ахуйг эрхэлж эдийн засгийн амьдралаа тэтгэж авч явж иржээ. Та бүхний харж байгаа зураг дээр 365 хоногт 12 сард монголчууд 1-2 дугаар сараас эхлээд малаа төлөвлөхөд бэлтгээд ингээ 2-3 сард 5 хөшөө малаа төлөвлүүлээд ноолуураа 3-аас 6 сарын хооронд аваад за энэ хугацаанд газар тариалангийнхаа бэлтгэл ажлыг хийж үр үрсэлгээгээ хийгээд за энэний дараа мал төллөөд төл тэнхэрсэн үед цагаан сүүний ажил эхлэн сүү цагаан эдээгээ намар орой хүртэл эрхэлж одоо цагаан эдээгээ боловсруулж ирсэн байна. За 6 сараас эхлээд ноосоо авна. Мөн үүний дараа эрт ургацаас эхлээд тариагаа хураадаг. Махан 9 сар гараад бэлтгээд мах үлдэхтэй хамт арьс ширээ бэлтгэдэг. За өвлийн үйлрэлд голцоохон төлөө түлшээ бэлдэх, ан гөрөө хийх, түүх судар, ном судраа судлах, мөн одоо үйлдвэрлэл одоо бэлтгэсэн түүхий дээрээ одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ эрхэлдэг ийм одоо амьдралын циклийг одоо шар наран бор хоногт эрхэлж ирсэн байна. Тэгээд энэ хүрд өнөөдөр ч гэсэн монголчуудын хувьд бол амин чухал юм. Чухамдаа энэ бүгдийн ард асар олон мянган хүмүүсийн ажлын байр, хүн хүчин, маш хэмжээний хөрөнгө, технологи, зохион байгуулалт, ажлын зохион байгуулалт шаардлагач байгаа. Тэгэхээр бид энэ бүгдийг зөв уялдаатайгаар, харилцан уялдаатайгаар зохицуулж чадах юм бол 3 сая байтугай 30 сая хүнийг ажлын байртай болгож монголчууд хангалуун чинээлэг амьдрах ийм бүрэн болцоо байгаамаа. Тэгэхээр энэ эрхэлж байгаа аж ахуйнуудаас хүнсний чиглэлийн сүү, тариа ногоо, мах, ангийн мах энэ бүх зүйлс нь хүнсний үйлдвэрүүд үүрэж энэ Улаанбаатар болон томоохон хотууд байгаа үйлдвэрүүдийг жилийн туршид түүхий дээр хангах хэрэгтэй. За ноос ноолуур, арьс шир, модон бүтээгдэхүүнүүд нь хөнгөн үйлдвэрийн түүхийдийг нөөцийг хангаж мөн жилийн туршид үйлдвэрлэлийг одоо тогтвортой ажиллуулж олон 10,000 одоо ажлын байрыг бий болгох ийм зорилттой. За энэний хамгийн гадна талаар та бүгдийн тойргийг харж байна. Энд бол Менделеевийн үйлдэх системийн бараг бүхэл одоо эрдэс баялаг Монголд газар сайгүй байна. За хамгийн одоо их эрхэлж олборлож байгаа нь бол алт зэс, жонш, нүүрс, төмрийн хөдрийг одоогоор бид их олборлож байна. Тэгээ энэ бүгд л манай хүнд үйлдвэрийн түүхийдийн одоо бааз юм аа. Гэхдээ энэ дотор одоо энэ улаан дүрс доторх нь бол бидний ундардаг баялаг. Гадна талынх нь бол дундардаг баялаг гэж ойлгох хэрэгтэй. Яагаад тэгэхээр гадна талын энэ баялаг бол дахиж нөхөн сэргээгддэггүй. Олон зуун сая жил, олон тэрбум жилд бий болсон өнөөдөр ухаад ингээд одоо улмал дундарч байдаг ийм баялаг. Тэгвэл дотор талд байгаа нь бол жилээс жилд улам ундарч байдаг ийм бидний ундардаг баялаг. Ийм учраас бид өнөөдөр энэ дундардаг баялагаас олж байгаа орлогоор яаж ундардаг баялагаа улам одоо хөгжүүл дэвжүүлэх вэ гэдэгт онцгой анхаарах хэрэгтэй болж байна. Энэ бол одоо монголчуудын болоод монгол төрийн хамгийн одоо тэргуунд анхаарах ёстой ийм одоо уялдаатай бодлогын зангилаа гэж ингэж ойлгож байна. Монгол Улсын ерөнхийлөгч, Монгол Улсын ерөнхий сайд, салбарын сайдын өмнөө тавиад харж явах ёстой ийм одоо бодлогын хүрд цагираг гэж ингэж ойлгох ёстой. Өнөөдөр бид бүгдээрээ дүгнээд үзье. За өнөөдөр энэ тэгвэл монголчуудын амьдралыг мянган жил тэтгэж ирсэн бол өнөөдөр бид нар юуг нь чадж байна? За мал төлөхөд энд засаг төрийн оролцоо туйлын баг. За ноолуур бэлтгэл дээр бид нар шийдвэрлэж чадж байна ноолборын салбарыг чадахгүй байна. Голцоохон чэнжүүд одоо гадаад дотоодын нийлсэн чэнжүүд энийг ноолуурын салбарыг эрхэлж байна. За тариалтан дээр харьцангуй одоо тариалын эрхлэлтийг дэмжих сангаар дэмжиж одоо ямар ч гэсэн дотоодоо улаан буудаа хүнсний ногоогоор хангаж эхэлж байна. За ноосны салбар бол бүтэн орхигдсон, хаягдсан. Сүүний салбар сүлжээ байхгүй, тогтвортой бус энэ бол бас алдагдсан салбар. Бид зөвхөн 80% одоо сүүнийхээ 80% гадаадаас импортсон хуурай сүг найруулах замаар хангаж байна.
За мах бэлтгэл бол бас одоо Монгол төрийн хяналтаас бүрэн гарсан гэж ингэж ойлгож болно. Ан агнуур хэтэрхий задгай байдалтайгаар ингэж явж байгаа. За мод бэлтгэл бол мөн одоо бас зохион байгуулалтгүй модны салбар бол шийдвэрлэж чадаагүй нэг юм салбараа. Одоо зөвхөн суурин газруудын ойр орчмын дов толгодыг бүгдийг одоо модын тайраад модныхон ойн цөмрүүгээ гүн рүүгээ орж чадахгүй, ойн зам байхгүй, техник технологи байхгүй, хүн хүчин байхгүй, боловсон хүчин бэлтгэгдсэн бодлогогүй ингэж явж ирж байгаа. Мөн аршины салбар та бүгд харж байгаа. Энд бол жишээ нь адууны шир ихэд 400 мянган адууны ширийг экспортод гаргана гэж одоо ялзарлаа илжирлээгээд ингэ байж байгаа. Тэгэхээр эндээс бид ер нь засаг төр маань энэ олон жилийн дотор сүүлийн 30-аад жилд юуг шийдвэрлэж чадваагүй бол ер нь шийдэж чадсан юм туйлын байгаа. Чухамдаа энийг шийдэж чадаагүй учраас бидний энэ ядуурл ажилгүйдэл гадагшаан дөрвөлт тэгээд одоо ирээдүйдээ итгэлгүй байгаа. Энэ бүгд одоо цалин хангамж амьдрага бүх зүйл энэтэй холбогдож байна. Энэ бүгд сайн байж хүн ажлын байртай хангалттай орлого их усүртэй байж цаана нь боловсрол эрүүл мэндийн тухай ярих болох юм аа. Тийм учраас чухамдаа энэ хүрдийг эргүүлэх гэдэг нь бидний бүгдийн хамтын зорилт байх ёстой. Хэрхэн яаж эргүүлэх вэ? Бид олон жил эдийн засгийн солонгоруулах талаар ярьж байгаа. Чухамдаа эдийн засгийн солонгоруулна гэдэг нь энэ хөгжлийн хүрдийг эргүүлэхэд л оршиж байгаа. Яагаад тэгэхээр энэ хөгжлийн хүрдэнд тусгагдсан энэ голлох салбар болгонд асар их хэмжээний богино хугацаанд хөрөнгө оруулалт шаардлагатай, хүн хүчин, техник технологи шаардлагатай. Тухайлбал мал төлөлтөнд малаа хээлтүүлэх, их малаа хээлтүүлэхээс эхлээд төлийн бэлтгэлгээд хадлан тижээл, хүчлэг тижээл гээд 300-400 тэрбум төгрөг шаардлагатай. Тарэлэнгийн бэлтгэлд 80-аас 100 тэрбум төгрөг хэрэгтэй. Ноолуурын салбарт нэг их 80-аад түүнээс илүү мөнгө хэрэгтэй. За хаврын тариалтанд 50 тэрбум төгрөг хэрэгтэй. Ноос бэлтгэлд бас 50-аас 70 тэрбум төгрөг хэрэгтэй. Сүүнд бол 300-400 тэрбум төгрөг хэрэгтэй. Ургац за мах бэлтгэлд 1.5 их 80 төгрөг хэрэгтэй. Ангнуурт нэг 100 тэрбум төгрөг гарч байгаа. Мод бэлтгэлд нэг 500 орчим тэрбум төгрөг гарч байгаа. Энэ дүнгээр үзэх юм бол бид нэг 4 орчим их 80-ийн түүхийн эдийг авч яг бэлтгээд одоо үйлдвэрүүдэд авчирхад нэг 6 орчим их 80-ийн ийм түүхийд зөвхөн одоо энэ ундардаг салбар дотроос одоо бэлтгэж байна гэж үзэх хэрэгтэй. Энийгээ бид дундардаг салбараас бодиттой хөрөнгө оруулалтыг хийгээд нэг тэрбумаас 2 тэрбум долларыг цаашид 3-4-ийг ингээд нэмээд ингээд оруулсан тохиолдолд энэ бүгд энэ хүрд нэг хэрэгхэд бүх үйлдвэрлэлийн салбарт ажлын байр 2 дахин нэмэгдэж мөн одоо ашиг орлого нь 2 дахин нэмэгдэх. 6 их 80-аад байсан бол 12 их 80-аад болох. За брэнд хөгжүүлээд одоо тодорхой тогтвортой зах зээл рүү өндөр үнээр гарч байгаа тохиолдолд ингээ 20 их 80-аад 30 их 80-аад одоо төгрөгийн ийм эдийн засгийг бий болох бүрэн болцоо байна. Тухайлбал бид одоо хүрд эргүүлнэ гэдэг нь жишээ нь эрчимцэн мал аж ахуй хөгжүүлснээр бид нар хөгшид хүүхдүүдээ сүүгээр жилийн туршид шингэн сүүгээр хангах ийм бүрэн болцоотой. За хүлэмжийн аж ахуй хөгжүүлснээр бид нарийн ногоо зарим төрлийн жимс шимсгэнийг бас одоо өнөөдрөөс хэд дахин одоо илүү хугацаанд 2-3 сараар илүү хагас жилээр илүү хугацаанд одоо авч хэрэглэх бүрэн болцоотой. Мөн одоо эрчимцэн аж ахуй хөгжүүл, фермерийн аж ахуйн нийгмийг хөгжүүлснээр энэ хаврын тарчиг цагт шинэ махаар одоо тасдахгүй хангах, суурин газруудаа хангах энэ болцоонууд бий болно. Мөн энэ одоо хүнсний болоод хөнгөн хүнд үйлдвэрүүдийг жилийн туршид бүрэн хүчин чадлыг ашиглах ийм одоо түүхийн нөөцөө дотоодоо бэлдээд эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж хийгээд ингэж ажиллаж чадах юм бол бид чухамдаа эдийн засгийг солонгуулах гол зорилт бий болох юм аа. Сүүлийн үндсэндээ 15 жилийг бид зөвхөн нүүрс зэс төмрийн хөдөр яриад өнгөрлөө. Энэ хооронд энэ салбарууд үндсэндээ бүхэлдээ засгийн газрын бодлогын одоо хараанаас гадна байсан гэж ингэж ойлгож болно. Хэдийгээр энэ салбаруудад олон 10 одоо гадны төсөл хөтөлбөр дотоодын
олон 10 хөтөлбөр хэрэгжсэн боловч бүгд одоо эцсийн үр дүндээ хүрээгүй, хоорондоо уялдаа холбоо байхгүй, залгамж чанар байхгүй, цаашид үргэлжлүүлж авч явдаг юмгүй зөвхөн одоо хөрөнгө мөнгөн дээр нь одоо тоглосон, хөрөнгө мөнгөний зөрчүүлсэн ийм байдлаар яваад энэ салбарууд бол үндсэндээ орхигдоод байгаа. Тийм учраас энэ бол яхахгүй аль ч үеийн засгийн газрын цаашид одоо 2020 оны шинэ гарах засгийн газар, ерөнхий сайд, салбарын сайд нарын одоо өглөө болгон харж одоо бодлого боловсруулах үндсэн одоо баримт бичгээ гэж ингэж ойлгох хэрэгтэй.